За өчигдөр ерөнхий сайд мэдээлэл хийж бас засгийн газрын хууль зүйн сайдыг өөрчлөх шийдвэр гаргалаа. Энэ тал дээр ер нь таны хувьд мэдсэн зүйл байгаа юу? Засаг дээр яригдсан өмнө нь зөвлөлдсөн зүйл байгаа юу? Над ямар нэг мэдээлэл бол байхгүй. Тэгээ засаг дээрийн асуудал яригдаагүй. Өнөөдрийн засгийн хуралдаанд ер нь хууль зүйн сайдаар аль сайд нь суусан бэ? Өнөөдөр хуралдаанд хууль зүйн сайд ирээгүй дээ. Тэгэхээр одоо ер нь нүүрсний хулгайтай тэмцлээ илүү эрс шийдэмгий эрчимтэй явуулахын тулд хууль зүйн сайдыг сольж байна гэдэг мэдгдлийг хийсэн. Энэ тал дээр таны хувьд ер нь ямар байр суурьтай байна вэ? Хоёрс хэрвээ хууль зүйн сайд болвол нүүрсний хулгайтай хэр тэмцэж чадна гэж бодож байна? Битээр чи нөгөө нийлээд нүүрсний сонсголтыг бас хийсэн шүү дээ. Хөгжлийн банкны сонсголтыг ч бас хийж ирсэн. Тэр чинь парламентын хяналтын сонсгол. Зөвхөн цаашаага нөгөө хууль зүйн сайд болоод энэ асуудлыг шийднэ гэд зарлчих шиг боллоо. Тэгэхээр нөгөө эхлээд туйлын дагуу процесс нь явах хэрэгтэй байх л та. Тэгээ ерхий сайд бол кабинетын тэргүүний хувьд бол мэдээж өөрт нь бол бүрэн эрх байгаа. Гэхдээ эхлээд ерөнхийлөгчтэй зөвшөлдсөд тэгээ парламент руу орж ирдэг ш тийм ээ. Тэгээ тэр ажил нь хийгдэг байгаа ш. Тэгэхээр би бол нөгөө томиллоо гэсэн агуулгаар биш. Томлох одоо ийм одоо шийдвэрээ танилцуулсан юм байна л гэж ойлгосон шүү дээ. Тэгээд нэр болоогүй л байна. Тэ. За тэгэхээр одоо ингээд ерөнхий сайд нь тий хууль шүүхийн байгууллагыг ч юм уу эсвэл одоо хууль зүйн сайдыг өөрийнхөө эрх ашигын төлөө ашиглах ийм шийдвэрээ танилцуулчлаа гэдэг бас хардлага явж байна л да. Энэ тал дээр таны хувьд ер нь юу гэж бодож байна? Ер нь хууль шүүхийн байгууллагууд улс төрчдийн гар хөл болох одоо ингээд тохоогоор хөдөлдөг ийм зүйл үнэхээр байдаг юм уу? Энэ тал дээр таны хувьд ямар байр суурьтай? За тэгээд өнгөрсөн 4 жилийн хурал цогтой зөндөөл олон одоо асуудлууд дээр шүглүүлээж одоо хөгжлийн банкны сонсголтыг хийгээд би 2 сар шахаж ижил өөрийнхөө планкнаар гаруус цуглуулж явж ижил дараа нь тэгээд энэ хоёроор халуулаад явчихсан шүү дээ. Нүүрсний сонсголт дээр хүртэл би парламентаар ганцаараа л шахдаг байсан шүү дээ. Тэгэл өөрөө аль алиг нь ахлаа гэдэг ганц судалтай боломжгүйгээд ингээл олонх нь байсан хардын намаас их хоёр тэгэл ахлаад явдаг байсан. Тэгээд маш их олон материал тэгэл хууль шүүхэн байгууллагад өгсөн. Гэтэл тэгээд шийдэгдсэн зүйл байхгүй шүү дээ. Тийм болохоор одоо энэ бол нэг үр дүн багтай юм байна даа л гэж хардаг. Зүгээр агуулгаар бол ямар нэг улс төрч их мэдлэлтэй хууль шүүхийн байгууллагад нөлөөлөх шийдвэр гаргуулах эсвэл улс төрийн одоо өрсөлдөгчөө захиалж намдаг ийм байдал бол байж болохгүй. Тэгээд энэ бол одоо арчсан одоо эрх зүйт төртөө за тэгээд бие даасан юм хууль шүүхийн байгууллага байна. Тэгээд шүүхийн шийдвэр гарсны дараа айлгой хүн одоо гин буруутай тогтоогддог ийм одоо орчинд бид нар амьдарч байгаа юм тий. Эрх хэрэгч намын даргын одоо ингээд сонгуулийн зодооноос болоод засаг дээр бас өөрчлөлт орох. Ер нь ингээд улс эх орны тогтвортой байдалд нөлөөлж эхэлж байна гэдэг зүйл яригдж байна. Энэ тал дээр таны хувьд юу бас засгийн газрын шадар сайдын хувьд юу? За би энэ дээр бол маш их харамсаж байгаа. Өмнө ч гэсэн хамтарсан засгийн газар хоёр эрдэнэ ерхий сайд толгойж байгаа үед бол би яг л энэ байр суурьтай байсан. Яах гэж бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Хийхин тулд одоо та бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. 3 жил тэгэл өөрөгчөө өөрөлвэ. Бүх аймаг сундаар явсан шүү дээ. Энэ ингэхгүй бол болохгүй нэ. Тэгэхгүй бол ингээ хоёр намын системтэй хоорондоо хэрэлдэж муудалцаад биенийхээ хийсэн ажлыг өгөөсгээд 35 жил ингээд хий хэрэгчлээ. Одоо энийг болцгоё гэд хамтардаг бай. Тэгээд том төслүүдийг хийдэг бай. Популизмгүй бай. Бодтой ажлын ард гарцгаая гэд. Тэгээд анхны хамтарсан засгийн газар байгуулагдсан. Тэгээд харамсалтай нь жил өрхгүй хугацаанд унсан, унгаасан бод байдал. Тэр үед бол би өмнөх засгийн газрынхаа доктортой байдлын талдал байсан. Өнөөдөр мөн адилхан дахиад 3 нам ингээ хамтраад явж байна. Хүн нам яах гэж засагт үлдсэн. Чин гадна талаас муу харагдаад ш. Засаг нэг тогцроод байх юм бол тэгээд ямар ч ажил явахгүй ш.
дотор талд ч гэсэн тодорхойгүй байдал үүсээд бизнес хүртэл явах болчихж шүү дээ. Шийдвэр гаргахгүй бүгд зогсдог тийм. Дахиад ийм байдал үүсэж байгаад бол маш их харамсалтай байна. Тэгээд Монгол улс одоо доктортой засгийн газартай доктортой бодлоготой байж гадны хөрөнгө оруулалт орж ирэн дотоодын бизнес хүчин төлөвлөлтөй хийн хүнтэй нэг ярих нүртэй болно гэсэн үг шүү дээ. Гэтэл бид нар ингээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгээд за ашгүйний доктортой болох нэ л гэд байсан чинь ингээд эхний засгийн газраас одоо хоёр дахь засгийн газрын асуудал дахиад нэг докторгүй байдлаар орж чад маш харамсалтай байна. Тийм болохоор гадны хөрөнгө оруулалт худалдааны асуудал хариуцдаг шадар сайдын хувьд бол одоо энэ засгийн газар доктортой байх ёстой л гэдэг юм байр суурьтай байгаа. Ирэх хэрэгч намын одоо зодон зураг анх эсвэл тий мэдээж би одоо хүн намын дарга. Тэгэхээр ардын намын дотоод асуудал руу бол орох нь ёс зүггүй хэрэг. Тий. Гэхдээ бас кабинетэд байгаа шадар сайдын хувьд чинь ийм эрх мэдэл сайхан суудал байна гэж суусан юм биш шүү дээ. Хамтраад ажил хийгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй энэ тогтолцоо маань өөрөө зөв юм байна. Тэгээд үр дүнг нь эдийн засгийн агуулгаар ингээд иргэдэд өгч болдго юм байна. Том төслүүдийг хийж болд юм байна. Санхүүжилтийг босгож болд юм байна. Томоохон реформуудыг бас зөрөгтэй шөмжлүүлсэн ч гэсэн сөрөөд хийж болд юм байна гэдгээр бүгдээрээ хамт үзүүлъя л гэж ингээд засгийн газар байгууллал ингээл явсан. Энэ ч юу болж байна. Жилийн дотор дахиад 1-2 засгийн газар огцроод ингээд явах юм бол энэ бол маш харамсалтай. Энэ бол Монгол улсын гадаад нэр хүнд за тэгээд энэ ярьсандаа байдаг, байлсандаа байдаггүй. Өмөрсөн догоон дотроо л нэг хэрүүл хийгээд байдаг. Нэг хөгжиж байгаа цөөхөн хамт жижиг үндэстэй юм байна л гэдэг байдал байна. Тэгэхээр би энэ дээр бол маш хөвжлөлтэй байгаа. Ер нь бол кабинетийнхаа зарчмыг бариад кабинетийнхаа доктортой байдал байх ёстой л гэдэг юм байр суурин дээр бол байдаг. Тэгэхээр ардын намын дотоод асуудлаа яаралтай шийдвэрлэх хэрэгтэй. Бидэрт одоо хуваагдал хэрэггүй. Бидэрт энэ төлөвшсөн, эвгээ хичээсэн ийм улс төрийн институцүүд хэрэгтэй. Яагаад гэвэл манад нэг хүн шийдвэр гаргадаггүй. Нэг нам шийдвэр гаргадаг нь парламентын засаглалтаа улс. Парламентын арчлан амис үндэс нь бол улс төрийн институцүүд байдаг. Эдгээр нь төлөвшсөн, дотроо бужигддаггүй, бодлогоор өрсөлддөг, улс орныхоо эрх ашигын төлөө нэгдэж чаддаг. Ийм л улс төрийн институцүүд хэрэгтэй. Тэгэхээр манд ч байна уу, анд ч байна уу, хүн ч байна уу, дотроо маш доктортой байгаасай л гэж хүсэж байна. За